чи хоолой зангираад байлаа. Тэгээ хүүхдүүдээ бүгдээрэнд нь хайртай шүү. За өөр ч юу бах те. За сайн цана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр манай хүлээн авахч маань төрсөн өдөр тохиож байгаа маань. Тэгээ хайртай эзэн охиноос нь биднээр дамжуулж гэнтийн бэлэг байруулж байгаа маа. За одоо бүгд орж гэнтийн бэлгээ барьцгаая. Аа за сайн байна уу. За сайн байна өгч алхүү гэж та юу өгч. Аа за сайн байна. Цэцэг дэмжлэгнээс авч байгаа өгч. За юу юм тань төрсөн өдрийн мэнд хүргээд энэ цэцэг дэмжлэг ирсэн байна өгч. За. За цэцгийн баглаа мэдлэгээтэй ирсэн байна. Та хинээс гэж бодож байна гэж? Хүүхдүүдээс. Хүүхдүүдээс. За тэгвэл хоёулаа мэдлэгийг унш. За элбэрл харандаа харамгүй бүүцэлсэн нэгүүлсэнгүй ачтан хэрэг жаахан бага наснаас минь өдий зэрэгт хүргэсэн энгүү уудам энэ орчлонгийн хамгийн хөөрхөн миний л мэ. Хайртай эмээдээ төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Таньдаа маш их хайртай шүү гэд. Зээ охин номингоос тань цэцэг асан сэтгэлээ тэгээ хайртай зээ охиндоо хандаа. Сэтгэлээ хавуулж. За хайртай охиндоо болно. Бүх хүүхдүүдээ бүгдээрэнд нь баярлалаа. Манай охин нэг Америкт тэгээ Америкаас тэгээ эмээдээ ингээд гоё цэцэг мэншлээ. Та нараар дамжуулах баярлалаа. Ярих чи хоолой зангираад байлаа. Тэгээ хүүхдүүдээ бүгдээрэнд нь хайртай шүү. Миний хүүхдүүд эрүүл газ жаргалтай сайхан сайхан сурхан сураад ажиллаа хийх нь ажиллаа хийгээд амьдралын төлөө зүтгээрээ хүүхдүүдтэй хайртай шүү. Өөрөө ч мэдэхгүй ойлгох юм. Ээжигээ сансныг шинжүүл.